чин ганцаар ундах хэмний улмаар л боро ганц сорн ганц удаа уучил цааш тийчэн би онц суурн дарсны чин анзаараа дулаа цулай цамцаар харилцаа анцаам тэр үцаа анцаам би гэж нэг бандсан хүн гахаа авсан цинцээрэ ханц сунда гараа атгаж уучлахгүйгаар хамтсаа ун танц хин орд хувцын. За нав болохоор мөнхтлийн ганц зэрэг гэдэг. Тэгээд ерөөхдөө стейшн юм болохоор тулгаа 116 24 настай. Тэгээ хип хоп бүжигч. А тэр ерөөхдөө ихчлэн хүмүүс андуурдаг нь чөлөөт бүжиг гэж яриад байдаг. Гэхдээ чөлөөт бүжиг гэж ерөөхдөө байдгүй. Энэ бол миний баг уулзаад хэлж байгаа. Одоо уулцсан хүн болгондоо хилдэг яг бүр ингээд тренд үг нэг чөлөөт бүжиг гэж байдгүй. Энэ бол годомшны бүжиг гэдэг. From the sky, similar to raindrops. Trying to make a little heat, keep the flame hot. Product of the tea, kinda got a little name, huh? Niggas wanna be the three up in my lane, huh? 2 years ago, they treat me like a stranger. Cloud above my head, but it's brighter days now. True face when I jot it down on the page now. Groupies want me all between the legs now. Truthfully, it's kinda good to make them big times. Two, only real ones on my team who knew I found a way to make my dreams come true. Anyway, I'm foreign flooring it in a Porsche orange girl's face that's gorgeous. Moving on up like George's. Niggas looking wheezy, just the ass make it look easy. It's been a long time, we all go through it. To live the dream for all my people never made it. And I'm kidding. Gotta set it straight for you, twist the facts. It's been a long time, but we all go through it. To live the dream for all my people never made it. And I'm kidding. Gotta set it straight for you, twist the facts. Hey yo, say I'm on a force, and if not a verse, then I'm on a course. SV so nice, LB. Би яагаад бүжиг хамгийн их дуртай болохоор санахгүй. Бүүр ингээд зүгээр л амар дуртай байсан нэг урлагийн тийм юм амар дуртай ингээд ер нь урлаг. Гэхдээ хамгийн анхны бүжгэлсэн бүжиг нь тектоникийн бүжиг байсан юм. Бүжиглээд 7 жил болж байгаа. Тэгээд 7 жилийн хугацаа ихэд бас муугүй давгүй бүжиглээд явж байгаа гэж өөрөө бодчих юм тий. Бүр багаасаа тиймэрхүү бүжигт өргөдөө амар сонирхолтой. Аа тэр үедээ ингээд яг бүжиглэх дуртай ч гэсэн яг нэг бүжгээр цаашаа явна гэж бол нэг амар боддгоо. Угаасаа л нэг Монголын нөхцөлд чи бүжигч юм болохгүй. Угаасаа бүжгээр угаасаа хоол олж идэх гэж бол байхгүй. Аа бүр хамгийн амар нь чи бүр үндэсний бүжигч биш, балеч биш юм байна. Энд чи гудамжи бүжиг гэхээр бүр нэг гуйлахчгийн бүжиг шиг ингээд сонсогддог гэсэн хэрэг. Одоо тэр үед. Тийм, тэгээд ингээд бүжиглэж эхлснээр ингээд бас ингээд одоо мьюзик тест гэдэг нь шүү дээ, хөгжмийн ингээд амтлахаа ингээд сонсдог хөгжмүүд хүртэл амар шал өөр болчдөг юм уу? Одоо ингээд зөвхөн ингээд топ ингээд билборд дуу сонсдогосооч биш. Одоо юу гэдэг нэг хөгжмийн төрөл рүү бүр гүн орж сонсдог болж эхэлсэн. Тэгээд ингээд тэр урлыг бүр илүү улам илүү ухаж судалж ингээд одоо дурлж эхэлж байгаа юм уу? Ингээд тэрнээ бүр амар хайртай болсон учраас бүр улам мэдмээр байгаа шүү дээ. Тэгээ илүү ингээд хөгжим ч юм уу тийм хүзүүл шал өөр болж эхэлдэг. Tupac, Black Eyed Peas ч юм уу яг ингээд Eminem мэтрийн ингээд дуунууд амар ингээд мэдрэмж өгдөг. Тэгээд яг нэг өөр мэдрэмж өгдөг байдаг гэсэн юм. Яг ингээд яг би нөгөө нэг амар тийм ингээд пүф гэдэг амар их ингээд тийм нэг цохилттай хөгжим амар сонсдог. Яг тийм хүн ингээд илүү грувлэг хөгжим амар сонсдог. Тэгээд тэрнээсээ болбалаад ингээд бүжиг сонирхолтой болоод за юу ч гэсэн бүжиглээд үзээгээд тэгээ бүжиглж эхэлж байгаад яг ингээд гудамжны бүжиг дотор хип хоп бүжиг яг тим аян дээр бүжиглдэг бүжиг байна гэдгийг олж нэгээд тэгээд ингээд хип хоп бүжигт ерөөхдөө хөгжмөр нь амар дамжиж орж ирсэн. Хөгжим болно яг бас тэр биеийн хилэмж нь арай кул агадсан юм аа. Бусдаасаа зөвхөн миний хөвд шүү. Зөв бус тийг бүжиг үүсгээгүй гэхдээ яг миний хөвд яг хип хоп нь хамаагүй илүү тим кул дамжтай байгаад илүү грувлэг. За хип хоп бүжиг гэдэг ойлголтыг болохоор хүмүүс нэг ихэнх ойлголт нь амар буруу ойлгоод байдаг нь заавал профешнл хүн тий одоо гэдэг монголч юу заавал мэрэгчлийн хүн эсвэл заавал нэг удаан бүжиглсэн хүн эсвэл ингээд пүм пүм па па гэж бүжиглдэг ч юм уу тий амар тиймэрхүү ойлголтууд бүр өргөн байдаг байхгүй яг ингээд одоо ер нь
Монголч гэлтээ өөр нь бол Азийн нэг юм. Гэхдээ хипхоп бүжиг өөрөө яг яагаад үүссэн? Яаж үүссэн юм бол зөв хипхоп бүжиг чинь зөв клубны бүжиг байхгүй яг юм. Парины бүжиг байхгүй. Тэгээ зөөр ингээд хүмүүс зөөр хамтдаа ингээд дуу сонсоод enjoy the club зөөр ингээд бүжиглдэг байсан юм уу? Чин бидтрийн яг бидтрийн одоо клубдык соёл болон яг гадаадуудын клубдык соёл амар өөр байсан юм уу? Яг ингээд а яг бидтрийн ах ихшнэрийн үе бол амар бүжиглдэг байсан баг. Гэхдээ бидтрийн одоо үе бол яг клубро бүжиглдэг үү? Тэ? Яг яг ингээд одоо клубын тэр стейж чин dance stage байгаа штэ. Dance stage дээр залуучууд очиод яг юу хийдэг юм? Тэ? Бид нар амар олоод штэ. Гэхдээ хинч бүжиглдэг үү? Гэхдээ яг хипхоп бүжиг бол өөрөө залуучуудтай амар том соёл, өөрөө залуучууд ингээд хөгжмийг яг яаж илэрхийлэх, яаж хоорондоо enjoy хийх тэр ингээд одоо биеийн хилэмжүүд байгаад байгаа юм байна. Тэгэхээр яг ингээд хипхоп бүжиг хинч бүжиглж болно. Тэг хипхоп бүжиг нь өөрөө яг ингээд зөөр ингээд одоо хүмүүс хамтдаа зөөр peace love unity having fun ах гэж л үссэн. Тэгэхээр тэг хипхоп бүжиг нь өөрөө зөөр тийм зөөр л бүжиг гэдэг утгаар нээр би хараасаа гэж үздэг юм уу? Окей, тэгэхээр би хипхоп бүжгийн үндсэн яг хідэг хөдөлгөөн болон хипхоп бүжгийг ерөнхийдөө яаж бүжгэлдэг болон яг хамгийн үндсэн суурь хөдөлгөөнүүдийг заах гэж байна. Тэгэхээр хамгийн ихний хөдөлгөөн болохоор bounce болон rocking гэдэг хоёр хөдөлгөөн байна. За, эхнийх нь bounce. Зөв хөлөөрөө bounce аа гэсэн үг. Bounce гэдэг нь монголоор ойлт гэсэн үг. Тэгэхээр 1 2 3 4 5 6 7 8. Тэгэхээр хэрвээ энийг хийх гэж бол ингэж хийх бол амар хөлдөө харагдана. Тэгэхээр бид нар жоохон groove ихтэй. А тэр groove дээр болохоор 1 2 3 4 5 6 7 8. Одоо жоон гартай. 1 2 3 4 5 6 7 8. За тэгэхээр за эхнийх нь bounce байла. За хоёр дахь нь болохоор bounce-ийг зөвхөн ингэж хийгээд байвал төлдөө харагдана бас. Тэгэхээр бид нарт цэж хэрэгтэй. Bounce цэжтэйгээ. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг болохоор rocking гэж байгаа. Тэгэхээр rocking bounce хоёр нийлхэрэ 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 Би бол анх ягаад ингээ бүжигт хайртай болсон болохоор юм яг бүжигтэй биш ингээ хамгийн анх энэ тэнд байгаа хүмүүс тэнд байгаа ингээ одоо тэр уур амьсгал амар дурлаж ах бүжигт орлоо. Тэгээд анхныхын хичээл би нөгөө тулаахтай анх танилцж исэн. Яг воркшопт ороод жижиг хэмжээний хичээлд нараад. Тэгээд тулгаахын ингээд хичээлд нь суугаад болохоор надад амар хамгийн гой санагдсан болохоор юм амар нээлттэй. Тийм амар багш сурагч гэсэн тийм харилцаагүй. Яг юм баг одоо ахトゥ кин холгүй амар гой тийм нээлттэй ойрхон байдгийг надад амар таалагд. Тэгээд тийм болохоор энэ бол анх тулгаахтай амар хайртай болсон. Тэгээд тэрний дагуулаад бас бүжигтэй амар хайртай болсон. Ерхэтэй хипхоп бүжиг болохоор саяны одоо хөдөлгөөнөөрөө одоо дамжиж цаашаа одоо хөдөлгөөнөд орж ирдэг гэсэн үг. Жишээлх юм бол бид нэг бүжиглээ гэж бодоход 1 2 3 4 5 6 7 8 гэсэн bounce болон rocking ашигладаг. Тэгэхээр би энийгээр одоо ашиглаад хөдөлгөөн одоо хийж үзье. За, заах хөдөлгөөн бол running man. За. За бүгд тажилт шаарад баруун үлдээш аваад тэгээд доошо шулуун тавина. А доош шулуун тавихтаа зүйл агшд болно гэсэн үг. А, одоо энэ чинээс зүйлээ өсөрч аваад зүйлээ доош тавина. А, амархан байгаа ч тэ, камертаа хийчихсэн шүү дээ. Амархан байгаа ч. Тэгэхээр одоо энэ чинээс жоо хурд бай. 5 6 7 8 1 2 3 4 одоо гүүжин уншиг гараа. Ингэж татаж болно. Эсвэл хоёр тишээ гүүжин уншиг ингэж савж болно. За одоо энэ чинээс бүр урд. Hey. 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 Уршаарлаа. Ингээ. Ишаарлаа. Аршаарлаа. Хажид тишээ. Уршаа. За дараагийн хөдөлгөөн болохоор criss cross. Хоёр хөлөө салбина гэсэн үг. 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 bounce байгаач яг bounce
Rock хэрэгтэй ба. I bought a plane, Jane, roll it, these niggas bought they fame. I think my back got scoliosis, cause I swerved the lane. Тулгаа ахыг хараад, тулгаа багшигаа хараад төрсөн сэтгэл болохоор хүүх, Монголд бас ийм юм байдгиймүү гэж үнэхээр болсон. Яг л нэг тийм яг нэг барууны хүн чим шигтэй бас таяад ягдаг тэгж ботсон. Тэгээд одоо болохоор яг мэдээч энэ үдэ ингээд цуг ингээд 2 жилийн турш ингээд цуг ингээд байгаад явж байгаа. Тэгээд мэдээч миний алдаануудыг хэлж өгнө, алдаанууд дээр минь засч өгнө. Тэгээд бүжгийн заах арга барилн ч гэсэн яг үндэ бол муухан сургуулаас бол тэрл гэж би бол боддог. За дараагийн хөтлөн Барц Симсон. 5 6 7 8 1 2 3 4 6 7 8 суула бослоо, суула бослоо, суула бослоо, суула бослоо. Yes. Тийм байна. Сур. Ерөнхийдөө энэ хөдөлгөөн бол яг үндсэн хамгийн ихний хөдөлгөөнүүд байгаа. Тэгээ иймэрхүү basic хөдөлгөөнүүд хэм бол баг хипхоп дээр 100 гаруй иймэрхүү хөдөлгөөнүүд байдаг. Тэгээ 100 гаруй иймэрхүү хөдөлгөөнүүдийг бид нэр сурснаар дараа нь бид нэр фристайл хийж өөрийнхөө ертөнцийг гаргаж ирдэг байгаа гэсэн. Жишээлбэл саяны хөдөлгөөнүүдийг нийлүүлээд одоо жишээлбэл Running Man холдгоно Chris Cross Running Man Chris Cross Bart Simpson Running Man Hey Hey Монгол бид нэр яг нэг одоо л нэг жоохон яг одоо ойлголтуудаа ойлгоод эхлээд одоо хүмүүс сонирхоод явж байгаа юм уу? Учир нь гадаадууд болохоор аль хэдийн нөгөө нэг бүжиглээд бараг 20 30 жил болсон хүмүүс амар олон. А Монголд яг гудамжны бүжгээр ингээд бүжиглээд 20 30 жил болсон хүмүүс байна уу гэх юм бол бараг байхгүй хаа. Тийм учраас яг Монголын яг энэ соёлын үед амар залуу, жоохон нялх байгаа. Тэгэхээр одоо ерөнхийдөө ингээд жоохон хөгжиж эхэлж байгаа гэж бодож байгаа. Гэхдээ яг нөгөө нэг бидний сэтгэхүйтэй л холбоотой юм шиг байгаа. Яг бүжгийг яг спортч харах гэдэг. Яг ингээд тайсны хитэ халтуурууч харах гэдэг. Зөвхөн ингээд юу гэдэг юм. Зөвөр ингээд 13, 14, 15 та хүүхдүүдийг зөвөр ахын төч тайзан дээр гараа бүжгэлвэл гоё штэ гэснээр бүгдийг үнгүү бүжгэлүүлчихдэг юм. Ингэснээрээ ингээд тэгснээ артистууд нь ч гэсэн тэрийгээ юусэн ингээд яадггүй шүмжилдэггүй. Аль болох хямдхан зүйл авах гэдэг. Угаасаа хүүхдүүд л хямдхан байга. Угаасаа хүүхдүүдийг л дагцдаг хамгийн хямдхан байхгүй. Хүүхдүүдийг л үнгүү бүжгэлүүлэх хамгийн хямдхан байхгүй. Тэгэхээр маш олон хүмүүсийг тэгэж ерөнхийдөө тэрүүгээрээ яг юу гэдэг бид нарт яг бүжгэлдэг артист байдгүй. Ерөөсө бүжгэлдэг артист гарч ирэхгүй байгаа. Тэрүүгээрээ бүжгийн community-г хөгжүүлэхгүй байгаа. Тэрүүгээрээ бүжгчтэн ч гэсэн урт хугацаар ерөөсөн санхугаа барьж явж чадахгүй байгаа гэсэн. Тэгэхээр Монголд иймэрхүү тим нэг цусан эргүүлэг шиг нэг сони юм үүсцэн. Тэгээ нөгөө нэг танилын талаараа халтуур хийдэг. Тэгээ халтуур гэдэг үгтэй. Энэ нийгмийг баг эргүүлжүүлэх зүйл чинь урлаг шүү дээ, тий. Соён гэгэрүүлэх зүйл чинь урлаг. Гэхдээ бид нэр энэ урлагаа хайснаа зөөр ингээд дорд үзгэл юм болгоосаа тэгэл бид нар өөрсдөө сэтгэхүүч гэсэн тийм үлэн. Тэгэл. Яа. А тэгээд миний бас ингээд бүжгэлч шалтгаан гэсэн сүултээ ингээд угаасаа урлагаар дамжуулж би яаж соён гэгэрүүлж болох уу тий. Урлагаар дамжуулж би яаж энэ соёлыг түгэж болох уу? Урлагаар дамжуулж би яаж энэ хүмүүст ингээд зөв эрэг мессеж өгж болох уу гэдэг л зүйл рүү би илүү ингээд бүр төвлөрч явахгүй сүйл рүү бол. Угаасаа Аз, Европ энэ улсуудтай угаасаа амар том төгцсөн соёл ахгүй хипхоп соёл нь. Яагаад гэх юм бол анх ингээд хипхоп бүжиг бий болж байхад ингээд Япончууд ч юм уу Францууд ч юм уу яг тухайн үеийн бүжигчдээ улстай авчирч ирээд бүжгээ заалуулсан байхгүй.
Одоо бид нар Солонгос, Япон, Герман, Франц эдрийн одоо урлагийн хөгжлийг харъя л та. Бүжигч вэ нүү, рэпч вэ нүү, тэ? Яг тэр хүмүүс ингээд мөнгө зараад яг тэр урлагийг ингээд хөгжүүлж чадсан байхгүй. А бидний хувьд бол амар бор зөөх байхгүй. Энэ бол тэ яг бүр яг чи ихнээсээ л баг гудамжнаас эхэлж байгаа гэх юм уу? Гудамжны бүжиг Монголд бол бүр Yeah, би Fusion Concept гэдэг нэг тэмцээнд орж исэн. Тэрэн дээр болохоор баг анх удаа Монголоос орсон баха. Хятадынх нь яг одоо preselection-д орж исэн. Тэгээд тэр нь болохоор одоо Litvins эднэр ч юм уу, тиймэрхүү амар том тэмцээн юм бол баг гудамжны бүжгийн ерөөхдөө хамгийн All Style гэдэг бүх төрлөөр гэсэн. Тэрүүгээрээ хамгийн том тэмцээн байхгүй. Тэрний яг ингээд батл ерөөхдөө орж исэн. Тэгээд тэнд ингээд 500 хэдэн бүжигчтнээс 32-т нь орж исэн. Би яг урд ингээд хятадын War Horse гэдэг Energy Drink амар том тэмцээнд орж исэн байхгүй. Тэгээд тэнд финалд ч исэн. Бүр ингээ анх удаа бүр ингээд нэг тэмцээнд ороод бүр ингээ шокнд орж исэн үед яг тэр цаг бүр ингээ финалдаа тэгээ ингээ финал дээр ингээ уулцсан чи финал дээр нь яг бүр ингээ би ингээ 16-7-оноос хойш ингээ үздэг байсан бүжигчтэйгээ финал дээр таарад Rice Ball гээд ингээ Asian American guy ихгүй тэгээд өөрөө Япон одоо гаралтай гэсэн Америкт амьдардаг гэснээр тэр гайтай уулзаа тэгээ би анх нэг жаагад амир үзэх дуртай байсан байх юм бол бас нэг битүү харууд донд нэг Аз яваад байдаг гэсэн аахгүй. Тэгээд оо яа, нэг гай татамир ажиллах юм байна гэхэл ингээд бодчихс чи яг тэр гайтайгаа таарад тэгээд бүр ингээд бүр хятад ингээд баг оо хятын баг нэг экстория гэдэг амар хамгийн алтартай студийн бүх багштай тусаж гарч ирээд тэгээд финал дээр тэр баг тэр гайтай таарад гэсэн чинь Япон хүн дээр хоёр Япон оолцгол дуу тавинач тийм би тэр бүр хоёр оолцгол тоо тавьчихмад ингээ би Японоор мэдэхгүй юм чи тэр зур урдаас өөр бүр Японоор бүр баг үглэн байгаа цай бүр ингээ Японд байгаа бүр амар ойлгоцсон бүр Японоор үглэж мөглээ тэгээ би бүр заац энэ удаа ингээ осолч гээ тэгээд тэнийг удаа финалч гисэн гэхдээ тэр яг миний өвд болон яг ингээ Монголын бас яг ингээ энэ хипхоп бүжгэлдэг гудамжны бүжгэлдэг өвд бол амар өөр нэг том бас амжилт байсан баха яг хипхоп стилийн хувьд бол Монголын хувьд бол би бол Монголын 3 удаагийн бүр улсын аварга байхгүй. Монголын хувьд бол бүр ингээ UB Dance Festival тэгснэ нэг UNC-гээ тэгээд 2 удаа олцсон. Тэгээд ерөөхдөө сүүлийн 2 жил бол яг улсын аварга бол болоод тэгээд болгоом болцсон л та. Тэгэхээр ихтэй ерөөхдөө 2 удаагийн улсын аварга. Тэр Монголын гудамжны бүжгийн одоо ингээд түүхэнд за юм хэдэ ингээд амар том хөвд дэмр оруулсан анхдагчдын одоо хэд хэм бол амар продакшн гээд одоо ингээд залгачуд ингээд гарч ирээд тэгээ чөлөөт бүжиг гэдэг ойлголтыг ерөнхийдөө амар өөрчилсөн. Тэгээд ингээд одоо community бий болсон. Тэгээд угаасаа тэнчэнэс хэд хэм бол та нар нөгөө нэг одоо төөгө бачга шижрээ кай гээд одоо тиймэрхүү нөгөө залгачуд байгаа штэ. Тэгээд бүгдээрээ ингээд одоо амар продакшн гэж тэгээд тэгэхэд бүгд нэг өөрсдийн стайлаараа ингээд студиуд нэгээд тэрүүгээр бүр ихэд одоо Монголд маш олон хүмүүс төрхөдөө гудамжны бүжиг одоо хүргэсэн гэх юм уу. Тэгээд угаасаа бид нар амар сайн хэдэн Dream Big 116 Assassins гэдэг төрхөдөө ингээд тэгээд электро бүжигчд одоо Kai-ийн одоо Electro Army гэдэг төрхөдөө ингээд би илүү томорсон. Тэгээд угаасаа тэд нар байгаагүй бол Монгол гудамжны бүжиг бол бүр үнэхээр удаан өгч байсан. Бараг одоо л дөнгөж нэг тэг ингээ бүжигчтэй л болж эхлэх байсан баг. Гэхдээ тэд нар байсан учраас ингээд
одоо гудамжны бүжгийг бол нилээд сайн пүүшилж өгсөн юм уу? Одоо хипхоп соёлыг ингээд судалж байгаа эсвэл хипхоп соёлоор артист болох ч бүх хүмүүс энэ үндсэн суур фаундейшн гэдэг зүйл дээр амар ойлгох хэрэгтэй. Түүхээ бас ойлгох хэрэгтэй. Яг ямар соёл гэдэг. Одоо чинь бид нар яагаад монгол хүн юм те? Бид нар яагаад монгол хүн гэдэг зүйлтэй юм бол бид нар монгол хүн гэсэн фаундейшн байгаа хөөх. Хил байх, соёл байх, газар нутаг байх, бүр хамгийн чухал нь түүх байгаа бид нарт те. Маш их хуцааны түүх байгаа. Тэрүүгээрээ бид монгол хүн гэж бахарч чадтай адилхан ямар нэгэн зүйл урлагч юм уу, ямар нэгэн зүйл эхлүүлж байгаа бол яалчгүй тэр фаундейшн руугаа бид өнгийх хэрэгтэй ялч. Ингэж хараад чинчнээс бид нар суралцах хэрэгтэй. Тэгжээж бид нар дараачийн 100, 200 давхар байшингаа барьж чадна. Үйлчлэл ингээд туршилт өгдөө штэ ингээд. Гэдэг хоёр ингээд адилхан хоёр үйлчлэлийн төмөр тавиад, хоёр өөр үйлчлэлийн төмөр тавиад ингээд төмрөөр дүнгээ цохингод энэ хөдөлчихсэн чинь хөдөлтгөө. Аа үйлчлэл тэгтэх юм бол энэ хоёр хоёлоо хөдөлдөг. Тэнгүүд ингээд үйлчлэл нийл хөгжмөтэй үйлчлэл дийлэх гэдэг бол бүр хамгийн гоё зүйл байгаа даах. Бүр ингээд өөртөгөө ч гэсэн имчлэх зүйл чинь энэ дугуурлалт энэ зүйлүүдээс. Тэнгүүд бид нэр энэ туршилтыг ингээд сонсч ирсэн шүү дээ. Одоо ингээд үг гэдэг бол аялгау гэдэг бол хөгжим гэдэг бол гээл тий. Тэгсэн ингээд одоо усан дээр хийсэн туршилт гээл тий бид нэр ингээд сонсч ирсэн. Одоо усан дээр ингээд тийм хөгжим тайнгууд тийм байсан, ийм хөгжим тайнгууд тийм байсан гээл тий. Тэнгүүд одоо тэр ус ингээд одоо юу гэдэг амир муухай хөгжим тавьжсэн. За муухай хөгжим гэж хэлэх нь цаашаа. Юу гэдэг амир сөрөг хөгжим тавьжсэн ус нь өмхийсэн ч юм уу тий. Амир эрэг хөгжим тавьжсэн хөгжим нь өөрөө амар гоё ингээд тунглаг бас болсон ч юм уу те. За би чи би өөсө тим туршилт байдсан штэ. Тэнгүү тэр туршилт усан дээр хийж байгаа бол хүний биеийн баг 80% нь ус ахгүй өөрөө. Тэр үйлдэлд угаас өөртөө ингээд үйлдэлд ингээд автчихийдик ингээд би болчихийдик. Тэгэхээр хөгжмийг сонсож сурахын урлагийг ойлгох яг энэ бүжгэлх биеийн хилэмжийг ойлгох гэдэг энэ зүйл чинь бүр амар том боломжрол байгаа байхгүй. Зөөр ингээд бид нар боломжрол гэхдээ хараа тангууд гэхдээ яг мөн яг ингээд одоо академик боловсрол бол мөн гэхдээ урлагийн боловсрол гэдэг зүйл амар алдагдчихад байгаа. Өмнөний бүжгтээ бол үндсэн ингээд 5 style байдаг. Locking, popping, break, hip hop, house гэд. А тэнгууд бид нар ингээд break гэдэг бүжгийг амар сайн мэднэ. А break бүжиг болохоор одоо Олимпиад орж байгаа. Бүр ингээд гудамжны бүжиг төрлөөс одоо street team ингээд art төрлөөс ингээд Олимпиад орцсон. Тэгээд Олимпиад орсноороо одоо юу гэдэг бидний илүү discover хийх тэр ингээд орон зай илүү ингээд илүү өрөөрөнд гарч ирж байгаа team нэг ингээд одоо ерөнхийдөө зөвл бол байгаа гэх юм уу. Гэтэ хип хоп ороог л да. Гэтэ яг би зөвөр гудамжны бүжиг адилхан ингээд нэг хөш төрөл гэдэг шиг тэр төрөл ингээд олимпиад ороод тэг хип хоп соёл илүү ингээд одоо хүмүүст илүү зүгээр төгж эхэлж байгаа юм уу. Бид нар хип хоп соёл яг үндэ нийтлэг хүмүүсийн хип хоп соёл гэж хардаг зүйл яг юу юм бэ гэх юм бол тэгэл хүүхэн л дуулдаг шүү дээ. Хар тамхил дуулдаг шүү дээ. Архичид шүү дээ, тэ. Гэтэ яг хип хоп соёлыг бид нар амар буруу ард юм шиг байна. Хип хоп соёл нь анх яах гэж үүссэн юм бэ гэх юм бол анх 1970-ийн оны ихэр ингээд 60-70-ийн оны ихэр арьс өнгөний үзэл тий залуучуудын ухамсарын дортол тийм хүзүүл бүр маш их байсан юм уу одоо яг л ингээд ганг бүлгэн байдаг ингээд би миний ухтгалж алддаг мэдхгүй бүр ингээд баян ядуу харьцаанд бүр ингээд ийм болцсон тий ингээд залуучууд хийх юмгүй бүр ингээд ухамсарын дортолд орцсон байсан байгаа байхгүй тэнгүүд тэнчэнээс ингээд хэсэг бүлэг залуучууд зөөр ингээд энэ ингээд залуу тасныхаа их хүчийг арай өөр зүйл зарцуулмаар байсан юм уу зөөр ингээд хөвжөлтмөр байсан зөөр яадагч байсан тийг юм хиймээр л байсан тий тэгээд ингээд хүмүүс зөөр дуулж эхэлсэн зөөр ингээд яг ингээд урлагаар тэр бүх зүйлийг илэрхийлж эхэлсэн тэр цагаас хойш а тэнгууд ингээд одоо хипхопыг бас ингээд үндсэн бүрдүүлт ингээд таван хүчин зүйлээд байхгүй ингээд барьдаг DJ, MC, graffiti, breaking гэдэг. Яг breaking гэдэг л дээ. Гэтэ одоо зөвхөн ингээ break бүжиг гэж хэлэх юм бол амар өрөсгөл.
Би бол яг street dance явчтай. Street dance тэгээ hip hop knowledge гэж ордог байхгүй. Hip hop knowledge нь болохоор энэ соёлын талаар ойлгох хэрэгтэй. Чи бид нэг hip hop гэж цээжэд дилдэд байдаг байгаад их юм уу? Гэтэ энэ соёлын яг юуны төлөө stand хийдгийг нь ойлгох хэрэгтэй юм уу, тэ? Тэнгүүд street одоо hip hop knowledge гэж байдаг. Одоо бүжгээч ойлгодог, DJ-ч ойлгодог, MC-гэч ойлгодог, graffiti-ч ойлгодог, school in fashion ч юм уу, language ч юм уу, school ингээд одоо юу гэдэг нь одоо энэ соёлоор яаж ингээд одоо шоу бизнес хийх ч юм уу, тэ? Яг street knowledge гэж байгаа гэсэн. Тэгэхээр иймэрхүү таван зүйлсээр ингээд бүрддэг. Би энэ таван зүйлийнх нь ерөөхдөө зөв street dance л байхгүй. Гэхдээ бид нар хэвчлэн нөгөө rap соёлоор л харах гэдэг. Гэхдээ тэр нь MC соёлоор л харах гэдэг. Гэхдээ hip hop бол иймэрхүү том цогц амир бүр ингээд залуучуудын амир том соёл байгаа байхгүй. Тэнгүүд hip hop-ийн өрөө гэж байдаг. Бүр амир сонио. Одоо бид нар ингээд hip hop-ыг харах юм бол ингээд маш олон хүч хил гэж хардаг бол яг үндэ hip hop-ийн өрөө бүр шал өөр. Peace, love, unity, having fun, block гэдэг одоо үрээтэй байхгүй hip hop өөрөө. Би бол яг бүжлээгөөсөн бол бас яг юу гэж яхолоо гэс бас амир айдэ шүү. Тэ амир ирдэг бүдүүн тэгснэ амир псичин тэ. Тэгснэ ингээд нэг хөөхт итгэлгүй ч юм шиг итгэлтэй ч юм шиг нэг ингээд нэг хөөхт яваад байдаг. Гэхдээ ингээд бүжгэлж гиснэр бүр ингээд миний амьдралыг бүр ингээд жихнээсэл 180 үйлцэн тэ. Тэ яг миний амьдралын хувьд бол. Тэгээд яг ингээд урлагаар дамжуулж амир хүмүүцсэн юм уу? Яг энэ урлагаар тамжиж би ингээд амир олон ингээд амьдралаас авч болох тэр ингээд сургамжуудыг амир авсан. Чин хамт олонтой байх, ажлын хамт олонтой байх, ингээд бүжиг гэж юу юм, тэгснэ ингээд нэг зүйлтэй тууштай явна гэж юу юм. Ингээд хайртай зүйлээ хийх нь бас хүнд ямар мэдрэмж өгдөө. Хайргүй зүйлээ хийх нь бас хүнд ямар мэдрэмж өгдөө. Ингээд тийм их олон зүйлүүдээс бүр амир олон юм сурч ирсэн. Зөв хөгжмийг бол ингээд сонсч бол чадна уу? Уран зургийг харж бол чадна. Гэтэ энэ хоёр зүйл нэгтгэхээр юу болох юм бэ гэдэг зүйлээс аах. Миний бас ингээд гол зорилго бол угаасаа энэ соёлыг түгэх гэх юм уу? Яг энэ соёлыг илүү зөвөр түгэх, энэ хип хоп соёлыг илүү одоо дэлгэрүүлэх амар сонирхолтой. Угаасаа тэг зөвхөн яг ингээд тулгаа гэдэг хөв хүний эгоогоос илүү бүр цаашаа илүү энэ соёлыг ингээд зөвөр ингээд ойлуулах нь илүү би урт хугацаанд илүү амьд байна гэж боддог юм. Тэгээ урлагаар тамжуулж яг бидний амьдрал ч юм уу ингээд амар том гайхамшигуд бүтдэг тий. Тэгээд юу гэдэг спортын хүмүүс ч гэсэн гэхдээ спорт бол урлаг биш. Гэхдээ спортын хүмүүс урлагийг ашиглаад урлаглаг тоглолт хийснээрээ урлаглаг спортоо хийснээрээ илүү ингээд цойлдог ч юм уу тий. Бүр хамгийн том арга юм бол яг урлаг шиг харагддаг тэдний хийж байгаа зүйлүүд ч юм уу тий. Тэгэхээр урлаг гэдэг ойлголтыг бүр илүү томоор хүлээж авах хэрэгтэй хаа. Илүү нухацтай бас. Бүжиг уусаа хүүхдийн юм гэж хараад штэ. Тэ нийгмээрээ. Гэтэ эн чи нийтээрээ зүгээр ингээ соёл аваад байхгүй гэнэ л. Тэгэд би яг харах юм бол бидний ах ихшнэр үе бол ингээ дискод ингээ ярддаг бүгд ингээ бүжиглж чаддаг, хөгжмийг инжойдж чаддаг, мэдрэмж авч чаддаг байсан үед байгаа байхгүй тэ. Гэтэ бид нар яагаад тэрийг алдцсан хэдэггүй яг нийгмээрээ жоох эмо байгаа юм болоо. Тэгээ нийгмээрээ жоох эмо байгаа л гэж би хардаг шүү дээ. Ер нь бол жоох эмо байгаад байгаа юм шиг санагдсан. Зөвхөн бүжгийг заавал профессионал хүн бүжгэлт шаардлахгүй хүн болгон бүжгэлж болно. Яг өндө хүн болгон бүжглээсээ. Би үнэхээр одоо угаасаа бүх залуучууд л одоо юу клаб ордог байлгүй дээ. Бүгд л хөгжим сонсдог байлгүй дээ тий. Common guys та нар тэгээ яах гэж ордог юм. Тэгэхээр бүгд бүжиглээсэ яг үндэ. 3 2 1 Let's run.
shots. Then I finish the bitches, we need to top it off. Ay, my brothers don't die, we just rusty bucks. Hey. Ay, that's me in the coffee shop. Hey. Yeah, he in the streets with the coffee shots. Then I finish the bitches, we need to top it off.